үзэгчтэй VTV Live өдрийн хөтөлбөрөөс үргэлжилж байна. Тэгэхээр хөтөлбөрөөрөө дамжуулаад үзэгч та бүхэндээ зориулаад олон зочдыг уулзуулж энэ өдөр танд хэрэгтэй бас мэдээлэл хүргэхийг зорддог байгаа. Хөтөлбөртөөгөө хамт байснаар та өөртөө хэрэгтэй мэдээллийг авах бүрэн дүрэн боломжтой юм шүү гэдгийг энэ дашрамдаас онцлон хэлмээр байна. За энэ удаагийн зочин мэргэжлийн хяналтын энэ удаагийн дугаар маань мэргэжлийн хяналтын бас цагаараа үргэлжилж байгаа гэдгийг та бүхэндээ яг онцлон хэлье. Тэгэхээр энэ удаагийн зочин мэргэжлийн хяналтын ерөнхий газрын экспорт, импорт, хөлийн хорой цэрийн хяналтын газрын улсын ахлах байцаагч Тэгш Баярын Төмөрбаатараас оролцож байна. За бид энэ удаа зочинтойгоо хүүхдийн тоглоомын талаар бас ярилцах болно. Тийм учраас та бүхэн маань эцэг эхчүүд манаас энэхүү мэдээлэлд анхаарлаа хандуулж ерөнхий бас ойлголтыг авах бүрэн дүрэн боломжтой байгаа. За ямар тач танд энэ өдрийн мэндийг хүргэе. Ажилтай сайн уу? Сайн байна. За баярлалаа. За танахаас зарласан эргэн таны төлөө аяны талаарх мэдээллээр бас хоёлаа ярилцлага эхлэе гэж бодож байна. Энэхүү аяны хүрээнд бас ямар ажлуудыг зохион байгуулж байна? За мэргэжлийн хяналтын байгууллага ер нь жил болгон тодорхой сэдвүүдээр сарын аян зохион байгуулдаг. За энэ жил мэргэжлийн хяналтын байгууллагаас эргэн чиглэсэн үйл ажиллагаа мэдээлэл хангах жилээр нэлээд ажил хийж байгаа. За энэ хүрээнд 5 сарын 1-ээс 5 сарын 31-ний өдрүүдэд манай мэргэжлийн хяналтын ерхий газрын экспорт, импорт, хөлийн хорой цэрийн хяналтын газар, цөмийн болон цэцэрлэг байдлын хяналтын газартай хамтраад эргэн таны төлөө мэргэжлийн хяналт гэсэн сарын аяыг зохион байгуулж байгаа. Өөрөөр хэлбэл 5 сарын 1 буюу уржигдраас эхлээд манай сарын аяны нээлттэй арга хэмжээ явагдаж байна. За энэ хүрээнд нийтдээ 68 ажил төлөвлөлөөд газрын дараагаар батлуулсан байгаа. За гол нь бидний энэ сарын аян дээр иргэд чиглэсэн үйл ажиллагааг нэлээд түлхүү иргэд аж ахуйн нэгжид чиглэсэн зөвлөмж мэдээллийг хангах тийм ээ. Юу тулгамж байгаа асуудлыг сонсож санал асуулга авах гэх юм уу. Гэх мэт мэргэжлийн хяналтын үйл ажиллагаатай холбоотой бүх мэдээллийн нээлттэй байдлаар ингээд сарын аяны зохион байгуулалт явж байгаа. Сая 5 сарын бид нар бүх мэргэжлийн хяналтын байгууллагын хэмжээнд, улсын хэмжээнд манай газар гэтэл улсын хэмжээний 26 бомтыг хариуцдаг хөлийн тэн дээр зэрэг энэ сарын аян нэгдсэн байгаа. Тэгээд тодорхой ажлууд хийгээд явж байна. За та бас сая хэллээ иргэдэд тулгамдж байгаа асуудлын талаар ярилцаж сонсох гэж хэллээ шүү дээ. Хамгийн их түгээмэл иргэдэд тулгараад байгаа тулгамдаад байгаа асуудал юу байна? За ер нь бол манай экспорт, импортлогч аж ахуйн нэгжүүд иргэдэд бас хуулийн мэдлэг тийм ээ. Тэр талаас шинээр гарсан хууль тогтоомжийг бас дутуу мэдэх асуудууд байдаг. Энэ хүрээнд бас мэдээлэл авах сүлжээгээ ойлгодог ч гэдэг юм уу тийм ээ. За ямар шумаар авахаа бас ойлгодог байдаг. Тэр хүний бид бас мэдээлэл өгч байна. Ер нь бол жил бас хууль тогтоомж шинжлэгддэг, заавар журамд гардаг. Зүгээр энгийн жишээнд хэлбэл мэргэжлийн хяналтын газрын манай экспорт, импортын хил хорой цэрийн газраас бол мал амьтны гаралтай бүтээгдэхүүн, урмлын гаралтай бүтээгдэхүүнд импортлын мэдээлэл экспортын гэрчлэгээ олгодог тийм ээ. За зарим өндөр эрсдэлтэй бараа бүтээгдэхүүн хүүхдийн тоглоомч гэдэг юм эсвэл хүүхдийн яран хүүхдийн хүнсэнд бол бас урьдчилан дүгнэлт гаргадаг тийм ээ. Энэ талаар бас мэдээлэл тутмаг байдаг. Тэгэхээр хэдийгээр хууль тогтоомж гарсан ч гэсэн тэрийг мэдээлэл сурчлага, харилцан хоорондоо уялдаа холбоотой ажиллах маань жоохон дутагдaltaй байдаг. Яг энэ хүрээнд жилийн төлөвлөгөө, сургалтын төлөвлөгөө, мэргэжил арзун төлөвлөгөө нь бол гар зөвлөгөө мэдрэмжид зөвлөгөөс хэрэмжлэл өгдөг. Тэгтээ бас дутагдaltaй байдаг. Тэгэхээр энэ хүрэн сарын аян бол энийг эрчимжүүлэх. Ер нь бол сарын аяны хүрээнд бид нэр урд хийдэг ажлаа хийн тэгтээ хамгийн гол нь нээлттэй, эрчимтэй байдлаар энэ үйл ажиллагааг явуулах зорилготой байгаа. За баярлалаа. Тэгэхээр ерөнхийлөгч сая хүүхдийн хөгжил хамгааллын талаар ерөнхийлөгчийн зарлиг бас гарсан байгаа шүү дээ тийм ээ. Тэгэд энэ талаар танай байгууллагын хувьд ямар ажлуудыг хийж зохион байгуулж ажиллаж байна? За мэргэжлийн хяналтын ерхий газарт бол ер нь засгийн газарт бол ерөнхийлөгчөд чиглэл өгсөн байгаа. Засгийн газар чиглэлөх тухай 2019 оны 4-р сарын 9-ний өдрийн 60 дугаар зарлиг гарсан. Энэ 60 дугаар зарлиг нь бол нийтдээ нэлээд хэдийн заалттай холбогдох яамдууд хяналтын байгууллагууд өөргөсөн байгаа. За хамгийн гол чиглэл бол энэ холбогдох хууль тогтоомжийг бас эргэн харах тийм ээ. Хүүхдийн хамгааллын тухай бол ямар түвшинд хэрэгжилт нь ямар түвшинд байдгийг. За ямар шинэ хууль тогтоомж гаргах шаардлагатай байгаа юм. За түүнчлэн манай газрын хувьд гэхэд импортын хүүхдийн хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдал ямар түвшинд хангагдаж байна тийм ээ. Хүүхдийн тоглоомыг хяналтыг яаж ямар түвшинд байгаа энэ талаар бас үнэлгээ дүгнэлтийн шаналлыг чангадах тийм ээ. Гэх мэт хүүхдийн хөгжилтэй, хүүхдийн хамгаалалттай холбоотой асуудлуудыг бол ингээд хяналтыг өндөрсгөж ажиллаа гэсэн чиглэл өгсөн байгаа. Түүнчлэн бага насны хүүхдүүд, өсвөр насны хүүхдүүдийн хар тамхи мансуурал процесс сэргийлэх асуудал тийм ээ. Гэх мэт нэлийн нийгэм тулгамдаад байгаа хүүхдийн эрүүл мэнд, хүүхдийн хоол хүнстэй холбоотой асуудлуудыг аль болох тийм ээ хяналтын байгууллага сайн хянж байх чиглэлийг өгсөн байгаа. Энэ чиглэлээр удахгүй бас ерөнхийлөгчийн санаачлаар 5 дугаар сарын 6-нд бас хүнсний бүтээгдэхүүний бас форум болон өөрөөр мах сүү болон урмлын гаралтай бүтээгдэхүүнд төрийн байгууллагууд болон холбоодууд яаж хяналт тавьж байгаа гэх мэтлэн энэ чиглэлээр бол бас засгийн газрын түвшинд үндэсний аюулгүй байдлын зөвлөмжөд манай мэргэжлийн хяналтын байгууллага хамтарч ажиллаж байна.
За одоо удахгүй бас хүүхдийн баяр болох гэж байна. Тэгээд хүүхдийн баяраар эцэгчүүд маань хүүхдийнхаа бүх л одоо хүслийг биелүүлж хүссэн тоглоомыг бас авч өгдөг байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр импортоор орж ирж байгаа хүүхдийн тоглоомд танахаас бас ямар хяналтыг тавьж байна? Ямар ажлуудыг бас хэрэгжүүлж байна? Ер нь хүүхдийн хүнсний бүтээгдэхүүн, хүүхдийн тоглоом гэдэг бол угаасаа олон улсын хяналтын практик туршлагаараа болон дэлхийн эрдэнэт байгууллагын зөвлөмж, олон улсын стандартын байгууллагын зөвлөмжөөрөө Европ холбооны зөвлөмжөөр бол эрсдэл ихтэй бараанд ордог. Өөрөөр хэлбэл хүүхэд гэдэг хүүхэд гэдэг бол хамгийн их эмзэг тийм ээ, арьс болон бусад бүтээгдэхүүн эмзэг салстараа ч гэдэг юм те. Энэ дээр хүүхдийн бүтээгдэхүүний эрүүл ахуйн аюулгүй байдал маш чухал байдаг. Тим хүрээнд бол мэржлийн аль ерхий газраас хяналтын хуудасаар орж иж байгаа бараан дээр бол хяналтын эрсдэл суурьсан хяналтын хүрээнд шалгалж явуулдаг. За чинь хүүхдийн тоглоом гэхэд 936 гэсэн хяналтын хуудсын кодтой. Тэгэхээр энэ кодонд бол импортлох үед нь бол 3 шат дараалалтай хяналтыг хийх ёстой. Нэгдүгürt нь баримтчгийн хяналт, хоёрдугаарт нь бие дүүцэлгийн хяналт, гуравдугаарт нь лабораторийн шинжилгээний хяналт. Тэр хүүхдийн тоглоом болон хүүхдийн яраа хүүхдийн бүнсний бүтээгдэхүүнийг бол заавал лабораторийн шинжилгээнд хамруулж баталгаажуулж бийж Монгол улсад оруулах тийм үүрэгтэй байдаг бид нэр байцаагч нарын хувьд. За манай мэржлийн аль ерхий газраас энэ тухайн хяналтын ус зүгээр жил болгон баталдаг. Өөрөөр хэлбэл хяналтын ус маань ингээд зарим асуудлуудыг шинэ хуультай уялдуулаад өөрчлөх тийм ээ. Яг хяналт тавьж байгаа байцаагчид ойлгомжтой, хяналт хийлгүүлж байгаа иргэн аж ахуйн нэгд ойлгомжтой байдаг хүрээс үүднээс засвар хийж зарим сайжруулах байдаг. За зүгээр хүүхдийн тоглоомын хувьд бид түрүү ярьсан хамгийн эрсдэлтэй бараанд ордог. Энэ хүрээнд манай дээр эрүүл ахуйн тухай хууль, за хүүхдийн сургуулийн өмнөх боловсролын тухай хууль гэдэг 2 хууль ерөнхийдөө үйлчилдэг. За энэ хүрээнд бол холбогдох чанар аюулгүй байдлыг бол хангацсан байх ёстой гэж заасан байдаг. Өөрөөр хэлбэл эрүүл ахуйн тухай хуулийн 8-2 Монгол улсад импортлож байгаа бараа бүтээгдэхүүн төр хүүхдийн тоглоом холбогдох эрүүл мэндийн болон эрүүл ахуйн гэрчлэгээтэйгээр импортлогдно. За чанар аюулгүй болон олон улсын болон Монгол улсын стандартын шаардлага хангасан байна гэсэн залттай байдаг л да. За манай Монгол улсын хувьд бол томоохон зах худалдааны төвүүдэд бол мэдээж хүүхдийн тоглоомын хэсэг бол маш их зарагдж байна тийм ээ. Хүүхдийн тоглоом төрөл бүрээрээ бол зарагдж байна. Тэгээд эцэг эхчүүдийн маань хувьд сүүлийн үед чанартай тоглоомыг л хүүхдэд авч өгөхийг илүүд үздэг болсон байна л да. Тэгэхээр яг ямар тоглоомыг авч өгөх үү, хаанаас авч өгөх үү тийм ээ. Яг ямар тоглоом бас хүүхдэд бас их харшил өгч муу бид нь бас муу бидгийг яаж ялгах вэ гэдгээр тоглоомыг. За би түрүү ярьсантай хяналтыг бол 3 үе шатаагаар хийдэг гэсэн тийм. Нэгдүгээр Монгол улсад импортлж байгаа цогтор хүүхдийн тоглоом маань ямар нэгэн байдлаар гадаад улсынхаа өөрөөсөө эрхлэх байгуулсан гэрчлэгээтэй байх ёстой. Жишээ нь цаадлын талаас за энэ тоглоомод бид нэр бол аль болохоор шаардлага хангаагүй тоглоомыг биеийн дээр авчирсан байгаа. Өөрөөр хэлбэл энэ зохих лабораторийн шинжилгээгээр эрүүл ахуйн шаардлага хангаагүй, стандартын шаардлага хангаагүй, гарал үүсгэн тодорхойгүй, за холбогдох тоглоомын шаардлага тавьсан хаяг шошгон тодорхой байх ёстой. Энэ бүр хүүхдүүдийн өдөр тутамдаа байнга авчирвал энэ тоглоомод голдуу юу гэдэг зүгээр өмнөд улсад үйлдвэрлэгдсэн, хятад улсад үйлдвэрлэгдсэн мөртлөө яг тухайн компани импортлохгүйгээр иргэдийн юу гэдэг тийм хувийн хэрэглээ гэдэг нэрийн дор тийм хууль бусаар гэдэг юм уу тийм ээ, тийм байдлаар орж иж хураагдсан тоглоом гэдэг. Тэгэхээр энэ тоглоомын стандартын шаардлагатай нэгдүгээр бол тухайн тоглоом маань ямар нэгэн байдлаар физик химийн аюулгүй талаас байх ёстой. Хоёрдугаарт шатамхай чанарын асуудал байдаг. Гуравдугаарт нь дотор нь найрлагч байгаа тэр нийлэг эдлийн гаралтай хүнд металлын элементүүд байдаг. Энийг шилжих зөвшөөрөлт хэмжээ байдаг. Гэх мэтлэн Монгол улсад мөрж байгаа нийт 4 стандарт байдаг хүүхдийн тоглоомын ISO эмнээс ISO 8124 1 гээд 2011 энэ болохоор доторх нэг холбогдох химийн нэгдлүүдийн талаарх ямар зөвшөөрөлт химийн нэгдэл байдаг хэвчээ. Зарим нэгдлүүд зөвшөөрдгүй этилен, пропилен гэх зарим энэ хорт нэгдлүүд ерөөсөө хоолтон тул байх ёсгүй тийм ээ. Гэхдээ зарим тохиолдолд энэ шатамхай чанар гэхээр галд төсвөртэй байх чадвар тийм ээ. За түүнчлэн өнгө үнэр хамт гээд энэ дэр харуул ингээд хурц өнгөөр тийм ээ. Эсвэл зарим бүтээгдэхүүнээс энэ хунцар зориултын бас хунцар эдлэр хийгээд маш үнэртэй зарим тоглоомод үүдэг. Тэгэхээр эцэг эхчүүд ямар нэгэн худалдаанд тоглоом худалдаж байхдаа гадна байдлыг бас үзэх хэрэгтэй. Хоёрдугаарт нь хаяг шошголт. За энэ дээр тохиолдол ямар нэгэн байдлаар хаяг шошго байхгүй тийм ээ. Хаана үйлдвэрсэн тодорхойгүй. Тэгэхээр тоглоомын стандарт дээр Европ холбооны стандартаар заавал үйлдвэрсэн хаягийг бичиж, хадгалах хугацааг нь бичиж, ямар нэгдэл орсныг бичих ёстой. Хоёрдугаар хүүхдийн насных нь
онцлогийг тохирсон одоо 3-аас доош насны хүүхд эргэлэмж гэдэг юм уу тийм 0-аас 3 сартай 0-аас 3 нас 3-аас дээш нас гэдэг их мэдлэн тоглоомын стандартаар бол ангиллууд байдаг тийм ээ. Тэр ангиллын талаар юм зөрчигдсөн тоглоомод байгаа маа. Тэгээд зарим тоглоомод мань дотроо бас юм тодорхой хэмжээний хүүхдийн хүнс одоо хийцэн жишээ нь энэ дээр бол ингээд хийцэн байна. Энэ бол тэгээд хадгалтын хумцар дотор хүнс хадгална гэдэг чинь буруу. Энэ хүрээнд бид нар 2018 онд мэргэжлийн албан байгууллагаас энэ тандалт судалгаа гэдэг хураагдсан тоглоомод. Тэгэхээр энийг бид гол нь сэрэмжлүүлэх үүднээс одоо энийг бол бас та бүхэнд үзүүлж байна л да. За тэгээд түүнээс гадна зарим тоглоомууд бол Европын холбооны улс бол сэрэмжлүүлэх тийм томоохон сүлжээнүүд байдаг. Apex гэдэг олон улсын сүлжээ. Энэ сүлжээгээр ирэхэд бол хаана үйлдвэрлэсэн тийм одоо нэрийн бараа одоо тоглоом бол сэрэмжлүүл бүх одоо улстай Европ холбооноор зарахгүй ч гэдэг юм уу буцаа авах асуудал байдаг. Энэ хүрээнд бид нараас тодорхой хэмжээний мэдээллийг одоо байцаагчтай өгөөд хяналтыг тавьж байгаа л да. За зарим тохиолдолд одоо ялангуяа урд хөшөөр орж байгаа хүүхдийн бас хэрэгсэл тийм ээ сурагчийн одоо хэрэгслүүд байдаг. Эднэрийг болохоор нөгөө орос шошго төр бичээд хятад үйлдвэрсэн мөртлөө орос шошго төр бичээд нөгөө нэгсэн өөрөөр хэлбэл хэрэглэгчийг төөрөгдүүлсэн хэрэглэгчийн эрх ашиг хамгаалалт зөрчсөн бас тийм тохиолдол байдаг. Энэ дээр бол зөрчлийн эрг үүсээд бас арга хэмжээ авдаг тийм хяналтууд байна л да. Чанарын шаардлага хангаагүй эдгээр одоо тоглоомыг эцэг эхчүүд маань хүүхдэд авч өгснөөр ямар хор хөнөөлтэй бэ? За хүүхдэд ер нь бол түрүү үнэр гэдэг ирж байна тийм ээ. За түүнээс гадна энэ дээр энэ хүүхдийн нөгөө нэг зөвшөөрөгдөх шууган гэж байдаг тийм ээ дисплей гэдэг. Энэ тоглоомын стандартаар бол 40 одоо дисплей байх хэвээр. Гэтэл 40-ээс илүү 60 100 ч гэдэг юм уу. Хүүхдийн чихэнд одоо ямар нэг байлаа чихний ингэрэгт сөрөг нөлөө үзүүлэх. За энэ нэгдлүүд маань одоо ихэнх хүүхдүүд чинь бага насны хүүхдүүд амандаа хийж тоглох тийм ээ. Тэгэхээр хумцар нэгдлийн нэг буруу найрлал нь одоо хортой нэгдлэр хийсэн хумцар чинь шилжин орох шүлсээр дамжиж шилжиж орж хүүхдийн эрүүл мэндэд улмаар цаашдаа ямар нэгэн байдлаар сөрөг нөлөө үзүүлэх тийм асуудал байна. Зарим нөгөө чихмэл тоглоом, өстэй тоглоомод байдаг. Тэр нь зориултын бас одоо өс ноосоор хийсэн тийм ээ. Гайдаг утгаараа ам гимтэх тийм ээ. Цаашаа ходоод нөлөөлөх. За бидний бас нэг энэ хүүхдийн тоглоомын стандарт дүрмээр хоригдсон нэг тоглоом болохоор өрлөн сүмтэй буугж байгаа тийм ээ. Тэр бол хүүхдийн нүдний хараа нүдийг гимтэх, арьс салцтыг гимтэх маш хэрэгсэлтэй байдаг. Тэгэхээр энэ ерөнхийдөө бол энэ хуулийн бүтээгдэхүүн аюулгүй байдлын тухай хууль гэдээ бид нар бас хүнсний бус бараа бүтээгдэхүүн хуулийн төсөл явж байна л да. Энэ дээр бол бас тодорхой хэмжээний бус зөвлөмж, Европ холбооны зөвлөмж төслүүдтэй бас хамтарч ажиллаад. Тэгэхээр Монгол улсад байгаа энэ хууль тогтоомж цаашдаа нэлээд хатуу юу болон одоо юу гэдэг тийм ээ өндөр шаардлага тавигдана. Тэгэхээр ер нь бол хүүхдийн тоглоомыг сонгохдоо түрүүний ярьсан гадна байдлын өнгө үнэр тийм ээ за тэг хаяг шошгололт ямар улсад үйлдвэрлэсэн хаана одоо ямар зориултаар ямар зориултын хунцараар хийгдэггүй тийм ээ ихэнх тоглоомор хунцар эдлэр хийгдэг учраас тэгж тэр одоо сайн мэдж байгаа. Тэгээд ямар компани импортлтыг тэр компанийхаа эргэж бас нөгөө хуулийнхаа хариуцлага хүлээх тийм асуудлууд байдаг л да. За манай Монгол улсын маань хэмжээнд хүүхдийн тоглоом үйлдвэрлэдэг үйлдвэрлэгчтэй байгууллагууд баггүй олон байна тийм ээ. Тэгэхээр гаднаас орж ирж байгаа бараа бүтээтгүн хүүхдийн тоглоом. За манай Монгол улсад үйлдвэрлэж байгаа хүүхдийн тоглоомын чанар ер нь хэр төвшөнд байна? За яг би түрүү ярьлаа яг зарим одоо компаниуд импортлж байгаа зарим одоо шаардлагасан тоглоомод байгаа тийм ээ. Европын улманд улсад үйлдвэрлэсэн юу гэдэг тийм ээ нөгөө олон улсын шаардлага хангасан одоо Германаас ч гэдэг юм уу бусад хөгжиж байгаа орнуудаас хөгжмөн ороос имжлэн тоглоомод байдаг. Хэдийгээр бүгднээр хятад улсад үйлдвэрлэсэн ч гэсэн чанарын шаардлага хангасан тоглоомод байгаа. Өөрөөр хэлбэл зах зээл чинь өөрөө тухайн үйлдвэр өөрөө л одоо зохистой дадал болон чанарын удирдлагын тогтоог нэвтрүүлсэн экспорт хэрэгтэй компаниас одоо тоглоомыг импорт чинь тэрний Европ холбооны стандарт болон дэлхийн эрдэнэ байгууллагаас гаргаж байгаа зөвлөмжөд нийцсэн тийм ээ олон улсын ISO стандарт нийцсэн тоглоомод экспорт импортлж байгаа компаниуд байна. Нэлээд нь бас одоо юу гэдэг зах зээлд борлуулалт хийж байгаа хүмүүс худалдаа авч байгаа чанарын шаардлага тоглоом. Тэрний хажуугаар ганцгаар гэж ярьдаг тийм ээ. Зарим хэлний одоо бомтуудаар одоо юм бас юм чанарын шаардлага хангахгүй тоглоом бас худалдан борлуулалт зориултаар орж ирээд байгаа. Хэдийгээр хүүхдүүдэд одоо сонгоо тийм ээ сонгож байсан тэр чанарын асуудал бол үнэтэй холбоотой байдаг. Тэгэхээр аль болохоор одоо хямдхан барааг оруулж ирээд зарж ашиг олох тийм бодлого иргэд аж ахуйн байдаг. Энийг л бид нар ойлгох хэрэгтэй. Өөрөөр хүүхдийн тоглоом маань хүүхдийн бүтээгдэхүүн маань түрүү ярьсан тийм ээ хүний эрүүл мэнд хамгийн хэрэгсэл нөлөөтэй хүүхдийн эрүүл мэндийг хамгийн одоо бидний ирээдүйд болсон одоо хүмүүс шүү дээ. Тийм утгаараа эцэгчүүд бас одоо худалдан борлуулж байгаа хүмүүс бас оюуны соёлтой ба тийм ээ. Тэр байх үүднээс хандах хэрэгтэй хүүхдтэй. За гэтэл яг тийм шаардлууд байна. За Монгол улс бол яг харьцангуй тоглоомын үйлдвэрлэл хучин
нийлэн дээр үед бол одоо юу гэдэг социализм үед нийлэн байсан те шаазан варны үйлдвэрүүд тэгэл их мэтлэн арьсан идэл манай дээр бол Монголд үйлдвэрлэж байгаа тоглоомод голдуу арьсан идэлийн тийм ээ одоо жихмэл тоглоомод байна. Түүнчлэн сүүлийн үед бас нөгөө үндэсний үйлдвэрлэлээ үндэсний одоо соёл уламжлалаа сурчлах үүднээс гэр гээд брендийн тоглоом байдаг. Энэ гэр брендийн тоглоомд харьцангуй бас үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний орц найрлага болон чанараар нэлээд сайн шаардлага хангасан бид нар манай лаборатори шинжилгээнд баталгаажил бусад оронд одоо экспортлогч байгаа. Энд бол бид нар бас экспортод гарч байгаа чанар шинэ шаардлага хангаж байгаа бүтээгдэхүүн бол дэмжлэг бодлого барьдаг мэргэжлийн албан байгууллагаас аль болохоор хамгийн гол нь чанар аюулгүй байдлын шаардлага хангасан байх хэрэгтэй. Экспортоор гарч байгаа бараа бүтээгдэхүүнд та бүхний хувьд бол эхлээд та бүхэн дээр шалгуулад экспортоор гаргуулна гэсэн үг юм бол ер нь бол яг экспорт импортын 20 цэргийн хэлтийн газар би түрүү ярьсан тийм Монгол улсын хэмжээнд экспортлж байгаа мал амтны гаралтай бүтээгдэхүүн, ургамлын гаралтай бүтээгдэхүүнд холбогдох хуулийн хүрээнд экспортын гэрчлэгээ болгох. Тэр гэрчлэг нь болохоор гол нь нөгөө аюулгүй талаас нь 20 цэргийн аюулгүй баталгаа хангаж гаргадаг байгаа. За энэ хүрээнд бол ялангуяа Монголоос бол махан бүтээгдэхүүн гих мэтлэн одоо малын гаралтай бүтээгдэхүүн, ургамлын гаралтай бүтээгдэхүүн экспортлдог. Тэр нь болохоор экспортын гэрчлэгээ авдаг. Манай энэ үүдийн боловсруулсан хүнсний бүтээгдэхүүн, хүүхдийн тоглоом бас экспортын бодлоготой үйлдэлийг авч гаргаж байгаа. Тэгэхээр ер нь экспортлж байгаа гэдэг бол бас тухайн улсын нэр хүндийг олон улсын зах зээлд өргөдөг. Тэр хүрээнд бол аль болохоор чанартай одоо аюулгүй байдлын шаардлага бараг л экспортлох хэрэгтэй. Гэхдээ бид нар бол экспортыг аль болохоор дэмжих өөрөөр хэлбэл Монгол улсын нөгөө тодорхой хэмжээний Монгол улсын эдийн засгийн талаас эерэг нөлөө үзүүлдэг учраас бид нар бол дэмжлэг үзүүлээд хамтарч ажиллаж байгаа холбогдох байгууллагатай. Ер нь чанарын шаардлага хангаагүй тоглоомууд дийлэнх нь хаагур зарагддаг юм байна. Яг би түрүү ярьсан сая өмнөд хөршөөс тийм орж иж байгаа ялангуяа тэр хилийн ер нь дийлэнх тоглоомууд ч өмнөд хөршөөс орж иж байгаа. Гэхдээ яг сүүлийн үед бас тоглоомын нэр төрөл өөрчлөгдөө тийм ээ. Бусад Европын холбооноос бусад орноос импорт хийж л байгаа л да. Солонгос, Герман гэх мэтлэн улсуудаас тоглоомод орж иж байна. За тэгээд яг би түрүү ярьсан өмнөд хөршийн үйлдвэр болгон өөр янз бүр байна тийм ээ. Тэгэхээр манайх тоглоомыг импортлохдоо тухайн үйлдвэр нь экспорт хэрэгтэй Европын холбооны болон бусад одоо олон улсын чанарын шаардлага хангасан л газраас экспортлох зүйтэй гэсэн тийм зөвлөмж өгж бид нэр хамтарч ажиллаж байгаа. За танай байгууллагын хувьд жил бүрийн одоо сар бүрийг тийм ээ сарын аян гэж бас зохион байгуулдаг баха. Ер нь бол одоо ойрын хугацаанд ямар аяныг бас зохион байгуулж байна? За бид нэр одоо яг энэ сая 4 сард бид нар байгаль орчны чиглэлээр тийм эдийн засгийн хэлтийн чиглэлээр сар аян зохион байгуулад бас улиралтай тухайн одоо юу гэдэг нь үйлдвэрлэлийн онцлогтой холбогдуулаад аваар осол гарахаас урьдчилан сэргийлэх гэх мэтлэн гол бид нар мэргэжлийн аль ерхий газрын гол зорилго бас урьдчилан сэргийлэх хяналт байдаг. Тэр хүрээнд бас энтэйг уялдуулаад сар аяны зохион байгуулж байна. Одоо энэ бас энэ манай чиглэлээр явж байгаа сар аян бол хүүхдийн баяр болон бусад одоо үйл ажиллагаатай уялдуулж байгаа. Мөн түүнчлэн импортын хүнсний аюулгүй байдал тал дээр нэлээд бас анхаарал тавьж ажиллаж байгаа. Хүнсүүд аж ахуйн яам, хөнгөн үйлдвэр яам, эрүүл мэндийн яамтай хамтраад бас холбогдох төсөл төлбөрийн байгууллагатаар бид нар бас аль болох тийм ээ бараа бүтээгдэхүүн аюулгүй байдлыг хангах 20 цэргийн одоо шаардлага хангах үүднээс бол нэлээд хамтарч ажиллаж байгаа. Одоо сар жилдээ жилийн одоо энэ жил ихт би түрүү ярьсан тийм ээ иргэдэд чиглэсэн төрийн үйлчлэгээ сайжруулах гэсэн мэргэжлийн албан байгууллагын 19 оны зорилт болчихоо явж байгаа. Тэгэхээр бид нэр иргэн аж ахуйн нийтэд ерөөсөө манай хяналтын байгууллага тодорхой ойлгомжтой ил тод байх ёстой. Тэгээ аль болохоор бид нар манай мэргэжлийн албан газрын бас экспорт импортын 20 цэргийн албан газрын бодлого болохоор энэ барааны хяналтыг бол захимжуулах бас бодлого руу шилжиж байна. Өөрөөр хэлбэл одоо захимжуулна гэхээр олон улсын жишгтэй одоо аль болохоор нөгөө үеийн гэрчлэгээ мэдгэл одоо олгож байгаа дүгнэлт зөвшөөрлөг бол түргэн шуурхай одоо эргэн гэртээ суугаад ямар нэгэн байдлаар өргөдөл хүсэлтээ өгөхөд тэр нь одоо захимын хэлбэрээр хүсэлт нь очно гэдэг юм уу тийм ээ тэрийг бол тодорхой шийдэх одоо хугацааг нь багасгах мөн одоо нээлттэй одоо юу гэдэг хэвлэлийн хурлууд одоо фэйсбүүкийн одоо сошиал юугаар тийм ээ хэвлэлийн сувгуудаар мэдээлэл аль хуруудан засаж түнчлэн одоо иргэд аж ахуйн нийтдээ бол чиглэлээр бол уулзалтуудыг хийж байна. Жишээ нь одоо манай мэргэжлийн албан газрын экспорт импортын 20 цэргийн албан газраас 2-оос 3 сар гэтэл одоо махан экспортлог компаниудаа тусна уулздагч гэдэг юм уу тийм ээ гурил импортлогчтой уулздагч гэдэг юм уу одоо сүүлд одоо хүнсний бүтээгдэхүүний экспорт импорт хийж байгаа ч ингэж чиглэлээр мөн эмийн хяналтын чиглэлээр гэх мэтлэн үйл ажиллагааг бол ингээд уялдуулж аль болохоор хяналтыг ил тод нээлттэй байдлаар гол зорилго нь бидний хамтарч хяналтыг өөрөөр Монгол улсын аюулгүй байдал хүнсний аюулгүй байдал үндэсний аюулгүйд хангахад төрийн бус байгууллагын оролцоо холбоодуудын оролцоог хангах тийм одоо зорилтыг тавиад ажиллаж байгаа.
ерөн зохион байгуулж байгаа энэ үйл ажиллагаа ерөн хэрэг үр дүнгээ өгдөг юм бэ? Тэгээ яг манай мэргэжлийн хэлтийн байгууллага нөгөө хүмүүс бас буруугаар ойлголтод торгоддог, шийддэг тийм ээ. Торгуул тавьж одоо юу тэр талаасаа биш. Ер нь бол бид нэр бас тэр ямар нэгэн осол аваар аюулгүй байдлын одоо ноцтой байдал үүсгэхээс урдсан сэргийл чиглэлээр л иргэд аж ахуйд бас нэлээд мэдээлэл өгөх хэрэгтэй гэж боддог. Яг гэвэл бид нарт ингээл ажил дээр ингээд зүг сууж хаад утсаар ч юм уу тийм ээ. Зүгээр ямар нэгэн байл орж ирж нэлээх мэдээлэл авдаг. Тэр мэдээлэл болгоно болохоор бид нар аль болохоор тийм ээ одоо өөр далаас л өгөхийг хичээдэг. Тэгвэл бид нарт одоо цаашдаа бол энэ холбогдох веб хуудас одоо хэвлэл мэдээллийн байгууллага одоо танаас сувч телевиз ч гэдэг юм уу. Гэх биш телевизийн болон хэвлэл мэдээллийн байгууллагаас харьцангуй уялдаа холбоог сайн хангаж мэдээллийг бол тогтмол сайн өгч яхан зүйтэй гэсэн зүгээр миний бас хувийн бодол байдаг. Тэгэхээр ер нь бол экспорт импорт хийж байгаа аж ахуйн иргэд бол хуулийн мэдлэгтэй байх хэрэгтэй. Хуулийн мэдлэг сайн байж иж уялдаа холбоо сайн байж нөгөө эрсдлээс ямар нэгэн одоо осол аваар хордлого гарахаас урьдчилан сэргийлэх тийм ач холбогдолтой байна. За хоёулаа өнөөдөр бол үзэгчдтэй хүүхдийн тоглоомын талаар бас ярилцах байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр эцэг эхчүүд маань аюулгүй тоглоом, чанарын шаардлага хангасан тоглоом худалдан авахын тулд тухайн одоо тоглоом нь бол гэрчилгээтэй байх юм байна тийм ээ. Гэрчилгээтэй байснаар тухайн тоглоом маань чанарын шаардлага хангасан гэж үзэх нь. Тэгээ цаатлын талын одоо экспортчуусаас ирүүлсэн. Энэ гэрчилгээг яг тоглоомын газрууд бол өгж хэрэгжүүлдэг юм байна. Ерөнхийдөө бол цаатлын манай сая ярьсан эрүүл мэндийн тул 8.3 дээр бол импортлох экспорт бараа бүтээгдэхүүн холбогдох мэргэжлийн байгууллагаас ирүүлсэн хүний эрүүл мэнд одоо байгаль орчин сөрөөр нөлөөлөхөд бодлогыг баталсан гэрчлэгээтэй байна гэдэг. Тэгэхээр ямар гэрчлэгийн шаарддаг гэх түрүүний хяналтын хуудсан дээр манай дээр тухайн үйлдвэрлэгчээс нь одоо тухайн үйлдвэр нь ISO болон олон улсын одоо GMP-ийн олон улсын шаардлага хангасан байх ёстой. Мөн тухайн тоглоом дагалдуулаад эрүүл мэндийн одоо сертификат, health certificate гэж байдаг. Quality certificate, чанарын сертификат гэж байдаг. Мөн тухайн тоглоомыг тухайн улсын лаборатори шинжилсэн шинжилгээний дүн өөрөөр хэлбэл түрүүний өсөнд олон улсын стандартаараа тэр физик химийн үзүүлэлтүүд хортой нэгдлүүд нь ямар төвшөнд одоо нэг агуулсан юм уу тийм ээ ямар төвшөнд байгаа юм гих мэтлэн бүх шинжилгээ хийсэн шинжилгээний дүн за тэр бүгдийн үндэслэл манад шаардлага тохиол манайх бол дээж авч шинжилж байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд худалдаа үйлчлэгийн зарагдж байгаа бараанаас харахад за энэ тухайн бүтээгдэхүүнийх нь одоо мэргэжлийн хэлтийн байгууллагаас олгосон баталгаажилтын баримт чинь байна уу гэдэг нь бас үзэх хэрэгтэй. Түүнээс гадна энэ ямар гарал үүсэлтэй тоглоом бэ? Гих мэтлэн энэ бүгдийг шалгаад иргэд аж ахуйн өөрсдөө иргэд аж ахуйн импортлсон барааны тэр дагалдах хуудсан баримтыг үзсний дараа хүүхдээ одоо авч өгч юм уу. За түүнчлэн бид нар бас зарим тоглоомуудыг нийслэлийн цэцэрлэг сургуулийн газруудаар нийлүүлдэг тийм ээ. Энэ дээр бас боловсрол шинжилгээ ухааны яамтай хамтарч ямар шаардлагууд байх ёстой энэ чиглэлээр бол хамтарсан одоо бас уулз зөвлөгөө хийж одоо мэдээлэл өгдөг. Хуулиндаач бас тусгацсан байдаг. Өөрөөр хэлбэл сургууль хүмүүжлийн байгууллагууд чанар аюулгүй байдлын шаардлага хангасан тоглоомыг нийлүүлж одоо үйлчлэгээнд ашиглана гэдэг заасан байна. Тэр үрээнд бол боловсролын байгууллага өөрсдөө сургуулийн цэцэрлэгийн эрхлэгч тийм ээ багш нар тоглоом хэрэгжилж байгаа тоглоомуудаа хүүхдэд хэрэглүүлж байгаа тоглоомынхаа аюулгүй байдлыг сангах хэрэгтэй. Мөн түүн тоглоомын дүрмэн дээр болохоор тэр угааж цэвэрлэхэд одоо тохиромжтой тийм ээ гих мэтлэн заалтууд тавьсан тоглоом тавьдаг өөрийн шаардлагуудыг тавьсан байдаг учраас зах зээлд нийлүүлж байгаа болон өөрийнхөө үйлчлэгийг нийлүүлж тоглоомоо аюулгүй байдлын тоглоомыг л одоо сонгож хэрэглэх хэрэгтэй хүүхдүүд. Харахад ингээл энгийн байдлын гинт тоглоомоос бол хүүхдээ ямар нэгэн байдлаар хордохгүй ч гэсэн энэ нөгөө нэг цаашдаа одоо юу гэдэг ямар нэгэн байдлаар мэдрэхүй эрхтнэрээ мэдрээд одоо юу гэдэг ятгалчир хүүхдүүд л амандаа гүлгэх ч юм уу гих мэтлэн байдлаар нөгөө шилжих элементүүд нь хортой нийлүүд нь уусч ордог учраас энэ цаашдаа хавдар үүсгэж гэдэг юм харшил өгч гэсэн бас нэгэн одоо эрүүл мэнд сөрөөр нөлөөлөх эрсдлийг үүсгэдэг. Түрүүний ярьсан тэр нөгөө зөвшөөрөгдөх хэмжээний шууг амт дээд биш тийм шажигдах тоглоом дээр байд тэр нь одоо чихний эдгийн гэрт нөлөөлөх ч юм уу мөн магадгүй тэр хурц үзүүртэй эрмэг нь одоо хурц зарим хүүхдийн эрүүл мэндэд одоо нөлөө гэмтэх бас нөлөөтэй байдаг. Зарим тэр Европ улсууд өндгөн шоколад гэж яриад тийм ээ тэрэн дотор жижигхэн нөгөө нэг жижигхэн биетүүдээр хийсэн тоглоомууд тэр маань бас нэг хүүхдийн насны заасан байдаг. Бага насны хүүхдэрийг зайлгах асуудал байдаг. Зарим тоглоомтой нөгөө батарейгаар ажилладаг тоглоомыг батарей залгих тийм ээ. Тим эрсдлүүд зөндөө их байдаг. Тийм учраас одоо энэ бүтээгдэхүүн хүнсний бос бүтээгдэхүүн аюулгүй байдлын хуулинд бол энэ тодорхой хэмжээнд тусгагдана. Энэ дээр бол эцэг эхчүүд маш анхаарах хэрэгтэй. Хүүхдийн насны онцлог тогсон тоглоомыг хэрэглэх хэрэгтэй. Хоёрдугаар нь аюулгүй, за физикийн үзүүлэлтээр бит байдлаар аюулгүй байх хэрэгтэй гэдгийг анхаарах хэрэгтэй. Хурц ирмэгтэй байж болохгүй түрүү ярьсан тийм ээ. За зориултын бас хунцраар хийгдсэн. За зарим өстэй тоглоом хүүхэлдэй гэж яд тийм ээ. Тэрний бол үснээс нь бол бас яг зориултын хунцраар хийгдсэн. Эсвэл амтны гаралт үсээр хийсэн бол тодорхой шинжилгээний баталгаатай
ямар нэгэн халдвар төвчний одоо тээгч байхгүйгээр тэр өснөөсөр хийсэн гэж тийм шаардлагуудыг түрүүний ярьсан тоглоомын дүрмэн дээр бол заасан байдаг. Энэ тоглоомын дүрмийг хэрэгжүүлэх одоо хяналт тавих, хуулийг хэрэгжүүлэх үндсэн үр манай дээр байдаг. Тэгэхдээ бид нар хамтын оролцоотойгоор сургалт хүмүүжлийн байгууллага одоо эцэг эхчүүдтэйг бол энэ аюулаас сэргийлэх одоо боломжтой гэж үзэж байна. Цэцэрлэг улсын цэцэрлэг тийм ээ одоо хувийн хвшлийн цэцэрлэг гэдэг ер нь бол олширж байна л да. За улсын цэцэрлэгээс илүү хувийн хвшлийн цэцэрлэгүүд бүр илүү их олон олширч байгаа. За Улаанбаатар хотод хөдөө орон нутагт байна. Тэгээд эдгээр цэцэрлэгүүд маань ер нь чанарын шаардлага хангасан тоглоомыг яг одоо хүүхдүүдэд хэрэглүүлж чадчихна. Энэ дээр бас манайхаас тодорхой танд судалгаа хийж байгаа. Тэгээд энэ дээр судалгаанууд хийсэн 17 онд бид нар бас хийсэн байгаа. Тэгэхээр энэ дээр яг сургуулийн хүүхдийн өмнөх одоо боловсролын байгууллагууд болох одоо цэцэрлэг сургууль одоо өдрөнжүүлэх бүлгүүд үүдэж тэн дээр бас гол нь нөгөө сонгохдоо тухайн одоо хүүхдийн тоглоом сонгохдоо импортлогч компани зөв сонгож өөрөөр хэлбэл чанарын ярьсан тэр чанарын баталгаатай гарал үүсгэн тодорхой бараа импортлог компаниудаас зөв тоглоомоо сонгох асуудал байдаг. Гэхдээ харьцангуй бас сүүлийн үед бол харьцангуй энэ асуудал маань зөвчл харьцангуй багассан байгаа. Эхний тохиолдлууд хуу хөний одоо нийлүүлсэн одоо үед нэмээ хуваарь оруулж ирсэн бараг хямд үнээр авч нийлүүлэх асуудал зөвчл тогтол байсан. 17-ны сонголтоор бол харьцангуй бас дээрээсээ одоо боловсролын чуулганы яамнаас чиглэл өгсөний дүрээр бол энэ нийлүүлж тоглоомод тодорхой хэмжээний баталгаатай гарал үүсгэн тодорхой тоглоомод нийлүүлэгдсэн байгаа. Ер нь бол хүүхдийн тоглоомыг нийлүүлэх модон тоглоомыг бид нар бас их санал болгоод өөрөөр хэлбэл байгалийн одоо экологи тал руугаа бас хүүхдийн эрүүл мэндэд бол сөргөөнүүлэх эрсдэл багтай. Хунцар тоглоомод хэдийгээр зарим зөвшөөрөх хэмжээний нэгдлүүд агуулсан ч гэсэн ер нь л хунцар идэл гэдэг бол бас хүний эрүүл мэндэд тийм сайн биш. Өөрөөр хэлбэл нөлөөлөх эрсдэл модон болон байгалийн гаралтай бүтээгдэхүүнээсээ илүү одоо сөрөг нөлөөтэй бид. Тэгэхээр бас бидний сонголтыг болохоор модон тоглоом руугаа шилжүүлэх тийм ээ. Түүнээс гадна бас энэ хүүхдийн тоглоомын стандарт дээр будагны асуудал нэрэгдэг. Зориултын хүүхдийн тоглоомыг зориултын будгаар бодох хэрэгтэй. Тэр будган дотор байдаг хүнд металл элементүүд байдаг тийм ээ. Энэ нь бол зөвшөөрөлт хэмжээний будгаар зөв өөрөөр хэлбэл олон улсын хэмжээнд зөвшөөрөгдсөн будгаар будагдсан хэсэг мэтлэн. За манай лабораторийн шинжилгээний төвөөдрүүлсэн химийн шинжилгээ хийдэг, хүнд металлын шинжилгээ хийн, за нянс судын шинжилгээ хийдэг. Тэгэхээр энэ дотор бас нэг зориултын будгаар будагдсан хэсэг асуудлыг бас одоо будгийн докторчд гэсэн нэг үзүүлэлт үздэг. Тэр мэтлэн хүүхдэд нөгөө яаж тоглож явах орон тийм ээ амаараа оролт гар хөлөөр оролт тэр нь бас өрн нөлөөгөө байх хэрэгтэй гэдэг асуудал яригдж байгаа. Сүүлийн үед бол хүүхдүүд хавдар тусах нэг болсон байна. Магадгүй эцэг эхчүүд бас чанарын шаардлага хангаагүй тоглоомоос болоод одоо тус өвчнөр бас өвчүүлж явах магадлал бас өндөр байгаа шүү дээ тийм ээ. Тийм учраас эцэг эхчүүд та бүхэн маань ерөөсө чанарын шаардлага хангасан тоглоомыг хүүхдтэй заавал одоо тоглуулж авч өгч байгаарай гэж бас хэлмээр байна. Энэ ташрын бас та бүхэндээ онцолж бас уриалмаар байна. За бас нэг зүйлийг бас онцолж бас асуумаар байна л да. Ер нь бол хуванцар тоглоом сүүлийн үед хамгийн хортой тоглоом л гэж одоо яригадаад байна. Ер нь судлаачид тийм ээ одоо хүмүүс мэргэжлэлд хамгийн гол нь хуванцар тоглоом түрүүний таны хэлсэн шиг өндгөн шоколаданд одоо дотор идэх зүйл дотор одоо хуванцар зүйл байх нь одоо зөв буруу тийм энэ дээр бол бүр аюул эрсдэлтэй. Тэгээд нөгөөх нь бүр маш удчихсан байдаг тийм ээ удаан сараар хадгалагддаг. Тэгээд нөгөө хадгалагдсан нөгөө хуванцар чинь бүр нөгөө идэж уух юм дотор ямар одоо бас сөрөг өрнүүлэг дагуулах уу гэдэг. Бид нэр түрүүд эрсэл суурьсан хяналтыг манайх ер нь ерхий газраас хэрэгжүүлэх тэр хүрээнд бас сэрэмжлүүлгүүд бид тэр яасан тийм ээ Европын холбооны сэрэмжлүүлгүүд дэлхийн байгууллагын зөвлөмж бус зөвлөмжийн хүрээнд мэдээллийг л авдаг л да. Тэгэхээр Европ холбоон дээр бол хуванцар тоглоомын одоо хэрэглэх гол нь насны асуудал дээр байдаг. Хуванцар тоглоомын хэрэглээний одоо бага насны хүүхдүүд том насны англиар хүүхдийн тоглоомыг бас англиар нь бас дүрм дээр заасан байдаг л да. Тэгэхээр гол нь нөгөө шошгон дээр байгаа заалтыг үзэж явах хэрэгтэй. Энэ одоо хүүхдийн тоглоомыг тэдээс тэд насны 0-оос 3 насны хүртэл юм уу тийм ээ 3-аас дээш 3-аас одоо 6 насны гэж гэдэг юм уу 9 нас хүртэл гээд ангилсан англихийн тэр хаяг шошгон дээр байгаа юугаа сонгож иргэдүүд одоо иргэд аж ахуйн эцэг их маань хүүхдийн тоглоомоо сонгох хэрэгтэй. За яг хөө зарим тэр сэрэмжлүүлгээр бол өндгөн тоглоомын өндгөн шоколадын дотор байдаг хуванцар тоглоом бол хадгалтынхаа юунаас бас гэмтэж муудах тийм ээ ямар нөлөө үзүүлэх асуудал байдаг. Ер нь Европын холбооны зарим улсад бол
тэр хоригдсон заалт байгаа. Өөрөөр хэлбэл тэр тухайн бүтээгдэхүүн бага насны хүүхд зайлгах хамгийн гол нь тэр механик гэмтэл авах тийм ээ. Түрүү ярьсан нөгөө жижиг батарейг зайлгах, энергийг ходоодонд хүчил түлэх, ирээдүйн дотор ходоодонд задрах тийм асуудал үүснэ шүү дээ. Гэх мэт энэ бүгдийг бол эрсдлийг тооцож бид нэр бол хяналтаа тавьж яадаг. Эрсдлийн сэрэмжлүүлгээр хоригдсон бараг л бид нэр оруулахыг зөвшөөрдөг. Түрүүний ярьсан нөгөө дүрмээр бол бүр түрүүний ярьсан нөгөө үргэлжлэн сумтаа буу тэр бүр хоригдсон байгаа. Энэ бол ерөөсөө оруулахгүй гэсэн тийм шийдвэр бол гарцсан явж байгаа. Гэх мэтчлээ. Үргэлжлэнтэй буу ерөн гадуур зарагдахгүй байхгүй гэсэн үг. Ер нь бол зарагдж байвал тэр хууль бусаар оруулж ирсэн асуудал байна. Энийг бол та нар иргэд аж ахуйн энийг манайх хураах ёстой гэдээ холбогдох мэргэжлийн хяналтын байгууллагад мэдэгдэж болно. За бид энэ ташаамжлал иргэд аж ахуйн нэгж болон эцэг эхчүүд манай дээр нээлттэй утсууд байдаг. Өөрөөр хэлбэл 18286 гэдэг утас байна. За манай засгийн газрын 1111 гэд бас утас байгаа. Гэвч энэ утсуудаар чөлөөтэй мэдээлэл өгөөд ямар нэгэн хүүхдийн тоглоомтой холбоотой асуудал үүсээд гомдол мэдээлэл гарах юм бол шууд мэдээлж бол энэ дагуу бид нэр холбогдох харамжааг бол авнаа. За үзэгчтэй та бүхэн манаас яг бид хоёрын одоо ширээний урд байгаа эдгээр тоглоомуудыг бас хүүхдэд авч өгөхөөс татгалзаараа эрс татгалзаараа хамгийн гол нэцэгчдийн хамгийн түгээмэл авч өгдөг зүйл бол энд байна тийм ээ. Одоо бөмбөлөг гаргадаг хөөс тийм ээ. Энийг бүр өдөр тутамдаа эцэгчүүд бүр шууд л аваад өгчдөг. Энэ бас татгалзах тоглоомны нэг юм биш шүү гэдгийг бас онцолж хэлмээр байна. За бид хоёрын бас ярилцах цаг энд хүрээд өндөрлөх гэж байна. Тэгээд мэдээж ярилцахаа төгсгөлд таны зөвлөмжөөр яриагаа өндөрлөе гэж бодож байна. За тэгээд яг би түрүүн бас нэлийн зөвлөмж нэлийн дурдлаа. Гэхдээ гол нь бас мэргэжлийн хяналтын байгууллагыг бас манай иргэд аж ахуйн нэгж бусад одоо эцэг эхчүүд ойлгохтой бас нөгөө торгод шийдэгдэг хяналт тэр утгасаа биш. Ер нь бид нар бол зөвлөм туслах үйлчлэгийг нэлээд явуулдаг байгаа урьдчилан сэргийлэх. Тэгэхээр бүх юм утсан манай нээлттэй байдаг. Энэ хүрээнд зөвлөл мэдээлэл бол хизээч ямар цагт одоо авч болно. Холбогдох одоо мэдээллийн сувгуудаар болон манай бас веб хуудас зэрэгээр бол мэдээллийг авч болно. Түүнчлэн одоо асуу тодруулах зүйл байвал одоо манай мэргэжлийн хяналтын газрын 264786 1111 засгийн газрын бас мэдээллийн одоо сувг буюу утас байгаа. За 18286 гэсэн утас руу бас холбогдож болно. Түүнчлэн www.inspection.gov.cg гэсэн манай мэргэжлийн хяналтын газрын сайт байгаа. Энэ дээр бас санал сэтгэлдээ бас өгч мэдээлэл авч болно. Тэгэхээр аль болохоор бид нар бол хамтын хүчээр хүүхдэд одоо ямар нэгэн байдлаар сөрөг нөлөө болох бүтээгдэхүүнд бол хяналтаа тавина. Тэгэхээр хүний эрүүл мэнд, хүүхдийн эрүүл мэнд хамгийн чухал байдаг учраас энэ дээр хүүхдийн эрүүл мэнд талаас эцэг эхчүүд маш их анхаарч ажиллаж зөв сонголт хийгээсэй гэдэг талаас хэрэгэл талаас хүүхдийн хүнсэн дээр хүүхдийн тоглоом дээр зөв сонголт хийж хүүхдүүдтэй бас хэрэглээрээ. Тэгэхээр түнчлэн энэ 6 сарын 1 удахгүй болох чинь хүүхдийн баяр. Тэгэхээр энэ дээр бас бэлгэн дээрээ сонголтоо ихтэй зөв сонгох хэрэгтэй. Бэлгэний хугацаа гарах хэрэгтэй. Бэлгэний орц найрлан дотор байгаа тэр бүтээгдэхүүний хадгалтын хугацаа, гих мэтлэн тэр шинж чанар, гадна байдгийг үзэх, хаях шошхыг үзэх, энэ бол эцэг эхчүүдийн бас хүүхдтэй гэсэн бас үүрэг байгаа. Тэр энэ бүгдээр бол анхаарч хамтарч ажиллаарай гэж хүсэж байна. За баярлалаа. Танд бас эцэг эхчүүдэд зориулаад одоо маш сонирхолтой хэрэгтэй бас мэдээлэл хүргэсэн тань маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Та бүхэн ч ажлын амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчдээ VTV Live өдрийн хөтөлбөр мэргэжлийн хяналтын цагаараа үргэлжилж та бүхэндээ хүүхдийн тоглоомын талаар бас ярилцлаа. Тоглоомын талаарх одоо дэлгэрэнгүй мэдээлэл авч чадсан гэдэгт бас итгэлтэй байна. Энэ удаагийн зочин мэргэжлийн хяналтын ерөнхий газрын экспорт, импорт, хөлийн хорой цэрийн хяналтын газрын улсын ахлах байцаагч Тэгш Баярын Төмөрбаатар оролцлоо. Бид зочинтойгоо мэдээж дээр дурдсанчлан хүүхдийн тоглоомын талаар ярилцсан байгаа. VTV Live өдрийн хөтөлбөр үргэлжилж байна.